ширээр үсрэх гэж байна одоо. За, явсан. 1 2 3. Йоо, би ширээ рүү гарцсан, guys. За, сайн байцгаана уу манайхаан. Өнөөдөр сонирхолтой тоглоом тоглох гэж байна. Circle Stay гээд нөгөө тийм нэг юутай юм байна. Жимсний дүрт хувирдаг юм байна. Cherry байдаг юм болов уу? Cherry байдаггүй юм шиг ингээд зургийг харахад тий. За, ингээд бичлэг эхлэхээс өмнө өглөө бүр ус ууж байгаарай дээр нэмээд хай вит. За, хай вит нь болохоор энэ дээр хараа B6, C, B1, E, B12 гэсэн витаминтэй болохоор ерөнхийдөө өдөрт нөгөө дутагдсан витаминээ нөхөх боломжтой юм биш манайхаан. Аа. За, ингээд бичлэгэндээ орцгооё. За, дэлгэц рүүгээ шилжсэн Secret Stack юу гэж унших юм бэ? Secret Station гэж унших юм уу? Юу гэх юм бэ? За, эхэлж байна. Нэг хөөрхөн лууван гүйж байна. За, let's try find foods hiding the house гэнэ. За, юу оо би лууван болцгаараа. Баахан амьтад, баахан жимснүүд байна. За. За, миний хөргөч бол энд байна. За, би эндээс одоо юу олох хэрэгтэй юм бэ? Оба. Оо, ямар сонин үсэрт юм бэ? Юу намайг цохиж авч чинь. За, энэ банан би хүрэх болов уу? Банан олчвол яа гэм? Банан чү. Бананд бол угаас хүрэхгүй юм байна. За, тийшээгээ явж үзье. Энэ дээшээгээ F-ээ дарах юм бол fast гэнэ. Энэ угаас удаан явж байгаа юм байна. За, F-ээ дарвал ингэж хурдан явд юм байна. За, би нэг айлд байх шиг байна. Йоо, энэ дээр явж чадах юм болов уу? Яваад энэ өө. Өө өө би сая буруу дарсан уначихлаа. За, тэгэхээр за ингээд дээшээ явж үзье. Чи яваач. Черри ахаа гэнэ яваарай. Өнөкөө яваар уначихлаа штэ. Опа опа ёо, би тоосрогчон дээр гарцсан байна. За, ийшээгээ шууд гарч болох болов уу? Уначихлаа. Опа. За, тийш яваад оо гарсан. Одоо шууд ийшээ би алхаж үзэх гээд байна. Оо, гарцсан. Оо, зүгээр алхаж болох л байсан юм биш үү? Би өөрийгөө аймар хичээ. Опа, ийшээ яваарай, ийшээ яваарай. Энд тэгээд эндээс хайчих юм болоо. Оо, тарвас болж болох. Аа яа унах гэж шүү. Аа, бас болохгүй байна. Жог аа болохгүй байна. Яа. Энэ өөр жимс олчоод ийшээ гарах юм шиг байна. Уначихлаа. За би өөрийнхөө зүгээр чадах хэмжээний жимс рүү очъё. За, чадах хэмжээний жимс юу байна? Энэ дотор юу вэ? Юу вэ? Lemon шүү дээ. За, энэ дотор би гарч чадах нь. Тэгэхээр өө энэ болохгүй, үсрэлтээ зөв тааруулах юм шиг байна. За, тэгэхээр өө гарч чадахгүй байна. Сугар өөнкөө гээд хүүхдүүд намайг дагаа яваад байна. Баахан лувангууд. Ингэвэл хурдан явд юм биш үү? Үсрээ явж бол хурдан юм байна. Вау, PlayStation биш үү? Оо, энэ юу вэ? За, би пиццаг хөргөчиндөө хийсэн. Pepperoni пицца болсон. Энэ юу юм бэ? Одоо би жишээлбэл pepperoni пицца болвол арай өөрөөр явах юм шиг байна. За, хайчуу а энэ шүү дээ. Оба. Go. За. Энэ хэр өндөр үсэртий харъя. Оо, ялгаагүй л юм биш үү? Нэг тийм өндөр үсрээд юм байхгүй шүү дээ. За, энэ вагоны замаар явж үзье. За, чи би бананыг авмаар юм. Ийшээ үсрээд ийшээ үсрэл худлаа та тий. За, ширээ рүү яаж гарч болох юм бол? Сая би тэн дээрээс үсэрлээ. Уначихлаа. Энэ ямар алиа тоглоом бэ? За, би нэг ингээ эхлүүлнэ. Дахиад ингээд юу болч ийм олон жимс олох хэрэгтэй юм биш guys. А тийч жимс шүү дээ. Би гүзээзэн болж болохоор боллоо. Гүзээзэг аваатах. Yes, гүзээлзгэнэ авсан шүү. За, хөргөч рүүгээ очиод гүзээлзгэн болоодохыг гэсэн. За, би гүзээлзгэн болцсон. Нэг өндөр өсөрдгөл юм. Оо, тэр чинь талх биш үү? Би талх болъё бас. Бүх жимсүүдийг олох хэрэгтэй юм шиг. За, би талхтай болсон. Талхтай болсон. За, өөр ийшээ явъя. Йоо, энэ ямар эвгүй юм бэ? Энэ дээр хайрагддаг юм байх та. Энэ талаар нь явбал яа тийм. Энэ талаар нь ингэж явбал яа тийм. Аа, би явж болж штэ. За, энэ талаар нь ингэж яваад. Юу шидээ чив намайг сая? Ой, уналаа. Яа, энэ наадлынхаас нь үсрэх юм байна. Тэгэхээр наадлынхаас нь үсрэх юм биш үү, guys. Тэгэхээр өө чи намайг яагаад түлхээд байгаа юм бэ та хэд чи одоо? <laughs> Яваарай, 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 guys, яваарай, яваарай. Зээ, тогтсон шүү, тогтсон, тогтсон, тогтсон. Ээ, тогтсон шүү, тогтсон, тогтсон, тогтсон. Аваа, за. Ээ, ээ, уначихлаа штээ. Доогуур за вогон ир чинь вогон дээр зогсоод дээшээ гараад тэл юм шиг вогон руу гарч үзье. За, дээр гарсан. Эндээс би ширээ рүү үсрэх юм уу? Энэ дээр одоо онц гойд юм байна уу? Аа, өсрөөд өсөрч болох л юм байна. Тэгээ хайли хувиръя да. Би за талах болж үзье. За, талах. Yes. Э хөти. Оо. Ой, байж л та манайхаан. Оо, цохиод байна. Байж байгаарай, байж байгаарай, байж байгаарай. Эйш. Юу гэнэ? Ээ, би хоёр дахь гарсан шүү манайхаан. Би хоёр дахь нь гарсан шүү. Хараа. За, эндээс тийш оо тий хараа юу шүү дээ. Хулуу байна. Хулуу болгох юм. Энд дэр нийт хэдэн олох хэрэгтэй байт юм бол? Pumpkin болцсон шүү манайхаан. Pumpkin болцсон. За, энэ дээрээс шууд юу руу үсрэх гэж үз. Ийшээ хэр хол энэ гайгүй үсэрдэг юм байна. Би шууд одоо юу руу үсэрч үзэж чинь. Тэр цаашаагаа шууд юу руу энэ дээр одоо өөр авах юм байх уу? Ширээ рүү үсрэх гэж чинь одоо. За, явсан. 1 2 3. Йоо, би ширээ рүү гарцсан guys. Ширээ рүү гарцсан шүү. Йоо, би chocolate donut болсон байна. Йоо. Энэ нь бол хамаагүй юм шиг байна те. За, одоо энэ халуун шөл байна. Энэ дээр компьютер дээр юм бичих болох юм. Так так так. Сандал дээр юм харагдахгүй байна. Харагдахгүй байна. Тэр сандал дээр юм байхгүй. Оо, энд юу шоколадтай юу биш. Жигнэг байна. Ээ, энийг бол авчих байсан юм да. Гэхдээ энэ дээрээс хараа шууд үсэрч болох юм биш үү? Тэ? Энэ дээрээс шууд үсэрч болох юм шиг байна. За, би энэ дээрээс үсэрч үзье. За, явсаа. Чү. Аа яа, хүрвэл хүрэх юм шүү дээ. За, явсаа. Чү. Аа яа, хүрсэнгүй дээ. За, зүгээр юу яаж үзье зүгээр нөгөө газар чү. Яа, угаас хүрэхгүй юм байна, guys. За. Өөр өрөө рүү явж үзье. Би ч овоо идэн чи юу олоод байгаа ш. За, энэ дээр юм гоё юм байна уу? Өндөгнүүд л байна. За, ийдлийн өрөө орж үзье. За, энэ нараа угаал өрөө штэ. Энүүгээр дамжаад тийшээ гарч болох юм байх та. За, явж үзье. Гарч чадахгүй. Жижигхэн жимсээр л гарчих байх л та. Йоо, баяж над гарч ийн хараа. Йоо, энэ сэлхтэй юм байна хараа. Йоо, хэцүү юм байна. Жижигхэн жимс юмсэл болж гарах юм байна. За, Candy Boy гэнэ. Candy Boy-ийн явсан замаар явж үзье. Юм байх шиг байна. Тэн дээр юм байна уу? Ээжээ өө. Оо, watermelon. Yeah, watermelon олсон. Wow. You know, passing through tunnel гэнэ. Туннелээр би яваад нэг газар гарах юм шиг. Энэ баг гал тогоогоор гарч ирэх юм шүү. Small farm гэнэ үү? Ямар сонирхолтой юм бэ? Юм. Тийм л юм байна. За ийшээ явъя да. За, би жимснээс хувирч үзье та. За, ийм байгаа юм байна те. За, би orange болчихсон юм уу? За, go. Аягүй гоё өнхөрдөг юм байна штэ. За, байж байгаарай guys. Би одоо эндээс юу руу үсэрнэ? Банана руу үсэрнэ ер нь. Би арай гайгүй өнхөрж мөнхөр яваад идэм юм байна. Би энэ цүнхнээс шууд хайрцаг руу үсэрнэ гэж байх уу? Энэ. Ээ. Бараг болохоор л юм байна да болно. За, дахиад. Yes. Yeah, би орчихсон шүү guys. Орчихсон. Яа, lemon авлаа. За, одоо хөрөж рүүгээ lemon болъё. Энэ яат юм болоо, бүр юм том. Өө, энийх өндөр өсөрдгөө юм биш үү? За, дахиад өөр надад гоё жимснүүд байгаа штэ. За, go. За, би lime болсон. А, lime бас яг хол үсэрдэг юм байна. Тэр ингэж үзье. Аа, бас хол юм биш үү guys? Хараа. За, би одоо энэ дээрээс бананаар үсэрч үзэх гээд байгаа. Тэгэхээр энэ дээр бууч тийм үү? А, гарч шүү. За, одоо жоохон жоохон. За. За. За, за. За, за. А э А энэс дээшлэх юм байна те. За, үсэрсэн. Yes, би банана авчлаа. Оо. Йоо, би банантай болчлоо шүү дээ, guys. Бофтой болсон бас. Банана. Йоо, за би банана болж үзье. За. Оо, банан чи арай ч хөөрхөн үсэрч ийн үгүй ээ. За, би одоо эндээс юу руу үсэрнэ? Би тэр яг печеньег л авчмаар ах юм. Юу та энэ бүх жимсийг авсан бол яа, гарахгүй байна. За, өөр гүзээлзгэнэ. За, би lime, за би энэ чинь нэг ийм борцог байгаа даа шүү дээ. Энэ хэрэг үсэртий. Нэг лаг үсэрт юм шиг мөртлөө үсрэхгүй л юм да. Ой, гараад ирсэн шүү. Ее, гараад ирсэн шүү. За одоо ийшээ үсрэн шүү. Энэ миний бараг эцсийн боломж шүү. За, байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж байгаа. За. Яа. Жоохон дутлаа, guys. За, энэ жижигэн чихэр болсон. За, жижигэн чихэр хаана вэ? За, жижигэн чихэр болж бууж ирсэн. Пүү. Энд чинь дажгүй хариадаг хүүхдүүд бай. Жижигэн йот. Пүү. Энд чинь ёстой. За, бараг энд энэтэйгээ зүг харьяачих юм шүү дээ. Би чи йотун болцсон явж штэ. Аа, ингээ үсрэх чинь штэ одоо би хараа guys. Вогонтойгоо ингэж явж байгаад вогоноос шууд үсрэх гэж байна. Ингэж яагаад яг ингэж чиглүүлж байгаад за байж байгаарай. За, болоогүй. За, одоо хүрсэн. Яа, хүрсэн шүү. Йоо, чоколад. Ямар nice юм бэ. За, одоо тарвас руу арай хүрэхгүй байна те. Энэ одоо юу вэ? Guys. Энд юм бэ штэ. Жижигхэн болоод орох юм байна л. Энэ юу вэ? Оо, манго. Манго жимсээ би олчлоо. Оо, юу энэ гадаа гард юм уу? Энэ аль онгорхой? Энэ цуг онгорхой юм уу? Юм биш үү? Оо, guys, олчлоо. Yeah, French bread гэнэ. За, Франц талх болсон. Тэнд юм байх шиг байна да. Тэнд чи би нэг молцсон шүү, guys. Жижигхэн болсны давуу тал хараа. Оо, бичээ жигмэг. Soy sauce-ны юу ч гэнэ нэг тийм болчлоо. Овоо ид юм боллоо. За, бас л дутуу биш шүү. Олноо та хэдийг. Оо, энэ ард юм биш үү. Yeah. За, круассант гэнэ. Гоё боллоо. Йотонгороо байж я байж. Йотонгороо жижиг жижиг юмнууд олох юм билээ. Энд байхгүй байна. Энэ дотор юу байгаа ер нь? А, энэ дотор нэг юм биш үү? Guys. Би нэг авнаа. Би нэг авнаа. Би нэг заавал авна. Би яг орох гэсэн, guys. Yes! Төмс олчлоо. Yeah! Би ч та аваа хоргоо олон юм олоод байгаа юм биш үү? Э? Энэ өстө хурдан байгаа эз. Ийм хурдан. Ийм хурдан. Жоо удаан ч яг удаан л. За, яг энэ төмөр дээр нь явна шүү. За, яг төмөр дээр нь явна шүү. За, тийш гарсан. За, тийш гаръя. Дээр алим байгаа та. Тийш үсрэх хэрэгтэй байх та. Яа, гарлаа шүү, гарлаа шүү. Йотун ч та олон давуу талтай юм аа. За, гарсан шүү, guys. Ээжээ унтлаа. А, ийм юм байна те. За, ийшээгээ. Ее. Яач юу? Ингээ мэдээд байгаа байхгүй. Би жижигэн шүү. Ее. Cherry tomato гэнэ. Cherry tomato гэдэг юм шүү дээ, юм жижигхэн юуг. За, cherry tomato-гийн давуу талыг нэг хараадах юм. Бас нэг хурдан мурдан те, гоё мой бас нөгөө өндөр үсэрдэг байж магадгүй. Ее, за, cherry tomato авч үзье. Оо, бас хурдан юм байна. За, ашгүй ашгүй. За, явъя. Зүйтэй. Тэр ногоон алим байгаа. Ногоон алимыг авчмаар. Ээжээ унтлаа. Ээ, би йотун болъё. Ерөөсөө йотунгоор тоглоо сурчжээ. Йотун гоё юм байна. Йотон шууд л үсрэнэ штэ. Биш үү. Тэр ийм холоороо. Шидчихвэл яг бол болох юм шүү. За, байж байгаа. Гарцсан шүү, guys. Гарцсан шүү. Йоо, тэр яагаад ингэсэн юм бэ? За, ногоон таарсан. Ногоон алимд хүрлээ шүү. Тэр юу вэ? Жимс шүү дээ бас. За, тэрийг дараа нь авъя. Йоо, ёо, ёо, юм бэ? За, явж байна, явж байна, явж байна. Ой, унлаа, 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 унлаа. За, гарсан шүү. Е, ногоон алимаа авчлаа. Е, ногоон алим. За, манай хөргөгч бараг дүүрж ах шиг байна да, тий. Би бараг үеийн даваа дуусгах чинь яах чинь. Энэ дээр юм байгаад байгаа юм бах та. Энийг ингэж явах юм шиг байна. Юу яас эвгүй юм бэ? Яаж байгаа манай йот юм маш эвгүй явд юм байна. Манайхаан би ийшээ үсрэн энэний доор л юм байгаа юм шиг байна. Ээ. За, өнгөрсөн өнгөрсөн. Тэр доор юм байхгүй те. За, одоо би тэр цонгон дээрхийг аваадах юм. Тэр цонгон дээр нэг юм байгаа даа. тэрийг аваадах. Лаг байгаа. Өөрийгөө зүг шидчихэж байгаа. Йотун чи арай өстой надад маш олон юм. Яг гацсан уу? Их үт. Толгой нь унж зараа. Ээ, гацлаа. За. Өнөөдрийн бичлэг энэ үрээд дуусч байна. Тэгээд маш сонирхолтой байна. Тэгээд үлдсэн жимснүүд аягүй их байна. Би энийг дараа тоглохдоо угаасаа part 2 дээр оруулъя. За, тэгээд энэ хүртэл бичлэг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээд дараагийн шинэ бичлэгээр удахгүй уулзтлаа. Удахгүй уулзтлаа. Түр баяртай манайхаан. Баяртай. За, тэгээд хамгийн гол нь subscribe дарж сайн дэмжиж өгөөрэй. 7 сард хугацаад 50 000 болцгооё. За, баяртай. Subscribe, subscribe, subscribe.